Богд зон хувийн гэгээний нам трас 2 дугаар бүлэг оршвой. Сайн оюуны айлд хим мандал агаад төгсөөд сайн алдрын цагаан гэрлэн сансрын үзүүр хүртэл төгсөн сацлал үгүй мэрэгдийн эрхэт шүнийн итгэл сайн хувьд амьдны цог болон эдүгэ энд мандала. 2 дугаар. Богд зон хувийн гэгэнтэн эни төрөлд хувилж төрсний үе хийгээд өчүүхэн цагийн захиол тойм болсны зүйл тэргүүтнийг өгүүлхүйд Богд зон хувийн гэгэний хувилсан жил нь 6 дугаар жарны 31 он улаагч нь тахиа жил бүлгэм. Тэрч бурхан багш шагжин мөнийн гэгэн цагаан бичин жилд хувилж төрөөд 29 насны шар хулган жилд тойм болж найрын санам мөрний захад 6 жил даянд суугаад 35 насны хөхмөрн жилийн 5 сарын 15-на илд туулж бурхан боллоо. Мөнхүү тэр жилийн 6 сарын шинийн 6-на анхан эхэлж олон амьтнаа ном номлов. Шагж мөнийн шашин гарахын эхэн тэр буй. Тэр хөхмөрн жилээс 2283 жил төгсөөд 84-р улаагч нь дахиад жилд энэ богд хувилж төрсөн болоо. Тэр дахиад жилээс эдүгэ Тэнгэрийн тэтгэсний 54-р шаргач нь дахиад жилд хүртэл 432 жил өнгөрөөд 33-р нь энэ шаргач нь дахиад жил бов. Хувилж төрсөн орн нь Амдогийн орн бүлгэ. Тэрч Төвдийн орн Эх, Адаг, Дунд 3 аймаг бөгөөд Эхэн Ари химээх Овогт улсын газар Арийн 3 аймаг химээн алдарсан буй. Дунд нь Водва Овогт улсын газар Үй зангийн 4 хошуу химээдэг буй. Адаг нь Хам хийгээд Амдо овогт улсын газар Амдо хамын 3 шил химээдэг буй. Эдний дотроос Амдогийн газрын харьяата зонгийн усан хэмээх их усан оршсон салбар олон байдгаас нэгэн салаа оршсон гууны ирмэг дээр хувилж төрснөөр зонгийн амнаа төрсөн зонхов хэмээн алдарсан буй. Эрт цагийн төвдийн хаадын эзэлсэн төрийн харьяат орны газарта мөнхүү үүнийг эрдэм хэтэрхий газар хэмээн хуучин хөгштөн хэлцдэг үгэнд байдаг ам уу. Эцгийн язгуур нь мал хэмээх язгуур бөгөөд эцгийн нэр нь дархач лүгүмг хэмээх төрлөх шударга төвшин бөгөөд баатар замд хянамгай сайн чадалт олны сэтгэлд тааламжтай нэгэн ажгуу. Богдын эцэг энэ нь олноо хүндлэгдсэн бөгөөд алб үгүй өөрийн эрхээр явах энэ тул монголын хэлээр дархан хэмээх цол өгснийг олон хүмүүн хазгай хэлснээр дархач хэмээн нэршив. Эхийн нэр Ачой хэмээх бөгөөд шин овогтой ер худал хуурмаг үл үйлдэгч маш сайн санаатай буй. Эцэг их тэр хоёулж 3 эрдэнэд үнэн сүсгт бөгөөд амьтанд асрах энерх сэтгэлд үргэлж ном буйнд хичээгч бүлгэ. Тэр эцэг их хоёрт 6 хөвгүн буйгаас энэ богд нь 4-р хөвгүн буй. Энэ богд луга нэгэн язгуур овогтон хүмүүн 1000 хэртэ бөгөөд 7 үеэс дотогшийн төрөл ахдууч их олон. Эдэн малаар баялаг, нагдсын төрөл ба ураг садамж маш олон. Тэдний угт сайн эрдэмт ариун шагшаа бадат ховргуудч урд хожид олон гарсан. Ясовог,
Ураг садан тийм хотол төгссөн уг язгуур ажгуу. Энэ богд хувил хойд ямар тэмдэг болсон нь? Богд хувилхын урдах бичин жилийн сүүл хэрд эцгийн зүуднэ хятадын утайшин уулаас ирв хэмээн олон цэцгүүдийг холбож хийсэн номд дээл нөмөрсөн 33 тэнгэрийн орны модны навч буй хэмээх шар хев адил шамтарта бодном барьсан нэгэн ховрог ирээд би чамаас суухан нэгэн орон зээлмүй хэмээж гэрийн давхар дээр бурхан тахих нэгэн гэр байсны дотор орж одсныг зүудэрсэн бөгөөд тэр эцэг байр. Намуу сангхадийг үргэлж уншдаг тул манзуширын хувилгаан ажиллахын тэмдэг болов уу? Нэгэн сайн хөвгүн төрхийн тэмдэг болов уу? Хэмээн саналаа хэмээмүй. Эрбээр энэ богд нь манзуширын хувилгаан мөний тул түүний тэмдэг мэдэгдсэн амуй. Бас эхин зүүдэнд олон цэцэгт нэгэн талд мянгаад хэртэ эхнэр зэрэгцэж суусны дотор их өөр онч сууж байтал дорн зүгээс бомб барьсан нэгэн цагаан хөвгүүн ба өрн зүгээс баруун гартаа цөгцийн чинээ нүдэд тогсын отог бариад зүүндэн нэгэн их тол барьсан улаан охин ирээд хоёул зөвлөн хэрэлцэж хөвгүүн бэр эхнэр бүгдийг дараалж энэ болох буюу энэ болох буюу хэмээн асуухад охин бэр бус эхнэр бүгдэд нижгээд нижгээд гим байх учрыг өгүүлээд эхин бид хуруугаар зааж энэ болох буюу хэмээхэд охин бэр инээмсэглэж энэ болмоо хэмээсэнд өвгүн өгүүлрүү тийм бөгөөс чи угаал үйлд хэмээгээд ямар мэт хувилсны төдийх нөр нь хэмээх тэргүүтэн шүлгүүдийг ихшиглэн уншиж угаал үйлснээр биеийн хэр нүгүүд арилаад ав амархан болсон нь зүүдлэж сэрсний хойно бие хөнгөн ба сэтгэл амар тэргүүтэн олон зүйл сайн тэмдэг байсанд ямар юмны тэмдэг болов хэмээн гайхаж шинжлэх болжээ. Тэр үеэс эхэлж айлын хүмүүс ба тэр газрын улс удадч үеийн орны олон хуургууд бээр хасын зуугийн гэгээнийг залж ирхийг сүудлэх наран саран одон гурвуул хамт ургаж байхыг сүудлэх ба өдөр өдөрч тэр газарт цэцгийн хур оргох ба хүжийн өнөр аньхилах ба октргуйгаас хөгжмийн дуун сонсдох ба газар хөдлөх тэргүүтэн гайхамшигт олон тэмдэг нийтэд мэдэгдсэн нь амдоо хийгээд үеийн орн бүгдэд алдаршиж сонсогдсон ажгуу. Дахиад жилийн цагаан сарын шинийн арвны шөнөө эхин зүүдэнд олон хуваргууд эхлэн сэтгэж гүйцэшгүй олон хэрс эмсэн нүгүүд ялгуулсан чимэг хийгээд их хингэрэг тэргүүтэн язгаарлашгүй олон тахил хөгжмийн зүйлийг бариад арьяаблын гэгэн өөд болж ирэхэд ухтлах үйлд мөн хэмээлдэж байхад эх бээр зүг бүхэн тарвч эс үзээд сүлд дээш харснаар октргуйд үүлний тунд алтан өнгөд бөгөөд уулын чинээм бийт нарм мэт зүг бүхэнд гэрэл сазарсан эхшиг дуунаар ном айлдаж байх нэгэн бурханы гадуур тэнгэрийн хөвгүүд охид буй хэмээх өнгө дүрва хувцад чимэг хотол төгссөн олон нөхдөр хүрээлсээр доош бууж ирэхэд тэр бурханы бие улам улам баг болсоор ихийн орой дээр хүрч ирэх цагт нэгэн төөгийн төдий маш үдсгэлэнт болоод ихийн биед шингэв. Тэр мэт шингэхийг бурханыг дагсан охид ба угтсан улс бүгд үзээд эхэд мөргөх, эргэх, тахих ба өлзи өгүүлэх тэргүүднийг зүудлэв. Түүний маргаашаас ухаан нь тунгалаг
би их амархан болоод дүүнээс хойш санаж бодохгүй байвч би эний биеийн дормжлох ба бузар бодонгүй болгож үл болох хэмээн ариун цэвэрлэлд хичээх ба хилэнцгийг цэвэрлэх дэргүүтэн яригтаа болжээ. Энийн богдын гэгэнтэн хоншин бодсодвагийн хувилган мөний тул түүний тэмдэг болоо. Бас эцэгийн зүүдэнд очирваны орд харш жанло жанаас очирван бээр хайсан болов хэмээн санаха гэрэл батарсан нэгэн алтан очир ирээд эхийн бид шингэхийг зүүдэлсэн бөгөөд агуу хүчит нэгэн сайн хөвгүн төрхийн тэмдэг болов хэмээн өгүүлжээ. Энэ нь богдын гэгэнтэн очирваны хувилган мөний тул түүний тэмдэг болоо. Дахиад жилийн өвөл мэндлэх үед хүрсэн цагта эхийн зүүднэн ховргууд тэргүүлэн олон улсууд бээр таван зүйл тахилуудыг бариад шүтээний сүмд мөргөх хэмээлдэж байхад тэр хаан буй хэмээн асуухлуга урдын зүүдэнд ирсэн цагаан хөвгүн бээр нэгэн усан шил түлхүүр барьж ирээд энд буй хэмээж эхийн өвчүүнд нэгэн өчүүхэн шар хаалга байсныг нээсний дотроос урдын бид шингэсэн алтан өнгөд бурханыг гаргаж үзвэс бурханы бий өчүүхэн хертэж байн ажгуу. Түүнээ урдын улаан охин ирээд хумхын усаар угаан тогсын отгоор арчиж энэтхэгийн хэл болов хэмээн санаха харин луга адил дуртар хэмээх намуудыг ихшиглэн уншаад тэр бурханд тахил өргөж байхыг зүудлээд сас нойроос сэрсний хойно 10 сарын 10-ны үр цайхын их одон ургах цагта эхэд амаргүй зүйл өчүүхэн ч үгүйе ховилж төрөв. Тэр хөвгүүний тэргүүн нь шүхэр мэт дүүгрэг, магнаан ярилган тэнгэр их, хөмсгөн нь сэрв гэргүй, дараалсан, хамар нь суурлаг өндөр, чихний хормын урт унжсан, гар хөлийн гишүүн хорунууд нь элбэг урт, бэлхүүсээрээ мэгжигэр нарийн, нүдний хар цагаан тэргүүтэн эрхтэн бүхэн маш тунгалаг цэвэрхэн, арьсны өнг бүгд хэр үгүй гүмутац эсэг мэт цагаан бөгөөд ертөнцийн бус ардал угаа үлж үл болох лагшин бээр үдсэглэнт нүдэнд захистов сэтгэлд тааламжт үзвээс ханашгүй айхамшигт болоо. Тэндээс тэр орноо содор тарны номд мэрэгэн агуу их эрдэм төгөлдөр бөгөөд ямандагийн шид олсон цорж дондуг ринчин хэмээх нэгэн лам агсан тэрбэр урдч өвгүүний эцэг эхэд данд нэг сайн хөвгүн заяах тул ариун цэвэрлэлийг хичээ хэмээх тэргүүтэн захисны зүйл буй бөгөөд энэ богд хувилж төрсний өглөө ерөн бэлэг зохиохын тул хайр хишгийн зүйл ба өчүүхэн хөвгүнд бузар бодонгийн гимиг сахихын тул аршан үрлуга холсон үрл ухаан тунгалаг бэлэг хурс болохын тул манзуширийн тарин бүтээсэн үрл аз зэтгэр тэргүүтний хорлолыг сахихын тул ажилсан занга хойно шашин амьтний тусын үйл төрвөлгүй их дэлгэрхийн тулд адистдад ямандагийн хөрг бурхан ба өчүүхэн хөвгүнэ ариун цэврийг хичээх тэргүүтнийг захисан бичиг сэлтийг өөрийн дэргэд шадар агч ариун шагшаа бодот нэгэн шавааран хөргүүлж илгээсэн бөгөөд тэр лам зөм бэлгээр айлдсан ам уу. Тэдгээр бэлэг хурж ирсний даруй хоёр зүйл үрлийг сүүнд дэвтээж өвгүүний аманд зоглуулад зангаг зүүлгэн ямандаг бурханыг дэргэдээс хагалсууллгүй шүтэн болгон тахив. Өчүүхэн хөвгүүнийгч захисан ясаар сайтар цэвэрлэж тэжээв. Хойно эдгээрийн учрыг богдын эцэгвэр цоржламын биеэс асуусанд
зам ийн зарилэг болрон. Би зүүдэнд ямандагийн гэгээнийг олонтаа үзээд бас залбирал тайлбала. Ялангуяа гэгээнийн бодитой үзүүлэн сойрхо хэмээн залбирхад зонгийн усны энэ уулын зүгт хуруугаар анзаалж бүрүүн. Би хойд жилийн энэ хэрд энэ голын адагт ирмүй. Тэр хүртэл амар суу хэмээн айлтхыг зүүдэлсэн бөгөөд түүнийг мэдхийн тул тугдамд тэгш агуулж шинжилхэд чиний хөвгүүн болохын тэмдэг мэдэгдсэн бүлгэ хэмээх ба. Бас энэ орноо удалгүй ялангуйт нэгэн модон ургамгүй. Тэр модоор ирээдүйд олон амьтнаан туслах болоё хэмээх тэргүүтэн олон зүйл учиртай зарилгуудыг айлджээ. Тэр даруй богдын эсэг тэргүүлэн айлын улс бүгд тэр нутгаасаа зайлж өөр оронд нутгалсан бөгөөд богд хувилах цагта хүйсийг огтлсон цуссан туссан газраас нэгэн цагаан зандан модон ургав. Тэр модны олонх нь авчинд ялгуулсан арслан хүрхрэлт бурхны дүр алтаар зурсан мэт тодорхой бүтсэн бөгөөд зарим навчинд манзушри ямандаг махагал тэргүүтэн адилгүй олон бурхны дүрс бүтэж гарав. Модны дурсанд арабасан тэргүүтэн тарнин усгүүд бүтэж гарав. Нутаг ойрын зарим сүсгтнүүд түүнийг үзээд сүслэж мөргөл эргэл тэргүүтнийг үйлдэж байтал улбар шар өнгөд нэгэн ховилгаан аяга тахимлаг ирээд үргэлжид тахиж суув. Түүнээс хойно богд зон ховын гэгээнтэн үед сургуульд өөд болж байх цагта богдын эхэн ижий чинь би нас минь өдлөө эдүүгээ эрэхгүй ирэв хэмээх тэргүүтэн бичиг ба өөрийн үснээс маш цагаан өнгөд нэгэн хэсэг лүгэ сэлтийг илгээсний хариуд богд бэрэ эх эхч хоёртон өөрийн хамраас гарсан шунхаар мутраар нь зурсан өөрийн гэгийн дүр хоёр хөрөг ба ялгуулсан арслан хүрхрэлтийн бий бүтээх хэвэл үгээ сэлтийг илгээгээд миний төрсөн газарт ургасан зандан мотоор гол болгоод арслан хүрхрэлтийн биеийг бум бүтээж суврах босгоос би биеэр одсон луга ялгалгүй шашин амьтанд их тус болох болоё хэмээн бичиг илгээв. Тэр бичиг хурж ирсний даруй хөрөг бурхан бэрэ ижи ижи хэмээн дуудаж зарилэг болсноор эхин сэтгэлд богдыг санаж гонхирах ба гайхамшиг эрдэмд сүслэн баясах нугууд хамтад болов. Тэндээс богдын зарилгчлан суврга босгоод тахиж байсан болгой. Түүнээс хойно хятадын жажин химээх хааны 40-р он цагаан бичин жилд эрдэн хичээнгүй далай химээх даяанч бээр тэр суврганы дэргэд нэгэн өчүүхэн байшин бариад 10-р ховргийг суулгав. Энэ цагаан бичин жил нь богдын ховилсан улаагчин дахиа жилээс 144-р жил буй. Түүнээс 18-р улаагчин үхэр жилд мөнхүү тэр даяанч бээр нэгэн сүм бариад майтар бурхныг бүтээв. Энэ майтрын дотор шагжмун бурханы аривдах шарил тахианы өндгийн төдий ба жоо адишагийн гэгээний шарилын хэсэг ба шари бодрын үснэр тэргүүтэн олон их адист шүтээний зүйл буй бөгөөд богдын эцгийн гавал манзушри бүтэж гарсныг үүний дотор залсан буй. Энэ үхэр жил нь Юнло хааны 6-р ам буй. Түүнээс хойно Төмөдийн Алтан гэгэн хаан өөд босны буйнд зорж Айгнар түшмэд сэлтээр
Юнлогийн 12 дугаар харагчин хонин жилд Содном замсад Далай ламын гэгэнийг залсан ар залрах замдаан энэ суургийн дэргэд өөд болоод тэр орны сорж зунд жалтсан самбо хэмээх эхлэн намнар ноёд их баг бүхэнд энэ орноо сүм барьж хурал тогтоо хэмээн айлдаад сүм барьхын нэмэр болгож их юм хайрлав. Зундуй жалтсан лам эхлэн нийт бүхэнч чин сүсгээр зарилгийг хүлээж аваад сүм хурал байгуулсан нь эдүгэ гүм бүм хийд хэмээн алдаршсан их гайхамшигт орон энэ бүвэ. Тэр цагт ламын гэгэн дээр азрыг номхотгох ба өлзий оршуулах ба сахиулснаан даалгах тэр гүтнийг айлсан болов. Энэ хийдийг гүн бүм хэмээсэн нь зантны навчанд олон бурхад бүтснээр нэрийдсэн бөгөөд ламын гэгэний зарилгаар хийд байгуулсан жил нь богдын хувилсан улаагчин дахиад жилээс 227 дугаар харагчин хонин жил буй. Түүнээс 21 дугаар харагчин туулай жилд Яндан жансад Алай ламын гэгэнтэн урдаас зууд морилго замдаан энэ гүн бүм хийдэд байраад сүмийн ойрх айлуудыг нүүлгэж ариун цэвэр болгов. Сорж осоржамс хэмээх ламыг ширээний лам тавиад сургуулийн хурал тогтоох тэргүүтэн захиа айлдав. Түүнээс хийд хурал тэргүүтэн улмаар ихэд дэлгэрв. Түүнээс хойно тэр хуучин суургыг буулгаад үзвээс модон газрын дор орж удсны тул газрыг малтаж чулуугаар хашаад модонд хөндөй байх болгов. Түүний дээрээс их мөнгөн суврга босгосон тэргүүтэн өргөл хүндлэл цаглашгүй үйлсээр бөгөөд тэр зандан модны үндэснээс салаалж суургийн өмнө нэгэн мод ургасан нь эдүгэ олон амьтан илд үзэж мөргөх буй бүлгэ. Энэ ил гарсан модонд ч үсгийн дүр бүтэж гарсан буй. Намрын цагт модны навч газар тунсныг цөсөгтөн амьтан авч утах ба буцалсан усыг уусны төдийгөр өвчин эдгэх тэргүүтэн олон бүхэнд илт болж байдаг буй. Бас урдын зандан луга ойр хертэ нэгэн газраа өөр нэгэн зандан ургасны дурсанд бүтсэн үсгүүд нь эдүгэ маш тодорхой ам уу. Энэ мөнгөн суврга нь бодис суврга бөгөөд өндөр нь 15 алд хертэ, ёроолын өргөн нь нэг талд 5 алд, дөрвөн талыг бодвоос 20 алд буй. Энэ суврганы хумхын хаалганы дотор Дэвэнгара бурханы шүд ба Шагжмон бурханы шарил төргүүтэн буй. Дэрэгдэн дээд Жанжа гэгэн, дээд Жэдүн гэгэн, дээд Ажа гэгэн төргүүтний шарилын суврга ба Богдолон ховын өлмийн мөр тодорхой гарсан чулуу төргүүтэн олон шүтэн буй. Богдолон хоо бээр эгчдэн хайрлсан хөргөн бүхнийг айлдагч манзалширийн дотор залсан буй. Эхдэн хайрлсан хөргөн их дугны давхрын дээр буй. Богдын эхийн гавал хум үсэг бүтэж гарсан нь үндэсний хурлын сүмийн давхар дээр буй болоо. Эдүгэ дээрх голын залгамжийг өгүүлсэв. Тэрч дээр намлсан чүүхэн хөвгүүн тэрбээр уйлах, хэдрэлэх ба шүнс нос тэргүүтэн ерийн ялгасын муугийн зүйл огт үгүй тунгалаг цэвэрхэн бөгөөд өчүүхэн бойдсноос хойшч сэрэмжгүй алиалахын зүйл үгүй. Хилэнцэд үйл нүгүүдийг сайтар тэвчсэн ямар хүндч бөгөөс яруу сайхан өгүүлэх болоод уурлах үгүй. Ханилах үед маш амархан ядуу гойлончинд харамгүй өглөг өгөгч зовлон дамитныг энэрэн асрагч
ашид худал хуурмаггүй үнэн өгүүлэгч. Ухаан бэлгэн маш хэдэрхий. Гурван эрдэнэд сүсэг бишрэлт. Нам эрдэм сурах тэргүүтэнд шантралгүй дуршил хичээнгүйт тэргүүтэн. Бодсод нарын их гадилгат номын явдалд яригтан оршиж байх нь ёрийн хүүхэд эхэн хөхгийг сургалтгүй мэд боллоо. Тэр хөвгүн 2-3 нас хүрэх үед царж дондуврынчин лам бээр Мандлшири Срасвати тэргүүтэн олон бурхтын үүднээс ухаан бэлэг нэмүүлэхийн арга үдсийн зүйлийг олонтаа үйлдэв. Цаг цагт бие угааха бомбын аршаан ба зүүлгэх сахиус нугуудыг ч олонтаа хайрлав. Мөн тэр 3 насандан их шидэт гармаба оролбитурж хэмээх ламаас увшин сангавар авсан бөгөөд гунган ямбу хэмээх нэр өгөв. Мөнхүү тэр гармаба лам байр. Энэ хөвгүн өссөний хойно үегийн орнон сургуул датубас 2-р бурхан дугаа адил нэгэн болох байнам хэмээн айлтжээ хэмээн үй. Бас тэр жилд богдын эсэгбээр царж дондуврын чиний гэгэнийг гэртэн залсанд царж лам бээр эцэг их хоёулд мор, үхэр, хонь тэргүүтэн малын зүйл ба хэв торго тэргүүтэн эд таварын зүйл эхлэн саглашгүй их бэлэг хайрлаж энэ хөвгүүнэн надад байр хэмээсэнд эцэг их хоёулч ламдаан үнэхээр итгэх сүсэгт бөгөөд буйны үйлд маш дуршилтай тул баясан дуршиж чин сүсгээр хөвгүүнэн шат болгон өргөв.